Сэмэтхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Цэкрүм эхлэхэд бэлэн боллоо. 2021 оны 11 сарын 1-нд цэлмэг өдөр Америкийн Жорж амуучид өглөө нам гүм байлаа. Гэнэс гих нуурын ирэг дээр байрлагдаг 1 сая долларын үнэтэй байшин руу Америкийн Айрси мөрдөн байцагчид ирж зочны өрөө болон буудан, аяг тавг, гал тогооны өнцөг булан бүрийг хідэн цагийн турш сайтар шалгаж хувцсны шүүгээс чипсын попкорн олоод савыг нэгэд үздэл цэнхэр өнгийн альчуур ихэд хийсэн байжээ. Альчуурыг болгоомжтой задлаад үздэл компьютерийн их хавтан нуусан байв. Анхаарахад зүгээр нэг хавтангаас өөр онцгой зүйл байгаагүй ч нэгэд үздэл 3.4 сая долларын үнэтэй биткойн хадгалаастай гэжээ. Биткойны эзэн 33 настай Джими Джон гэх залуу 10 жилийн өмнө энэ койныг олсон бөгөөд койныг хаанаас хинээс авсан, албан ёсоор авсан уу, ямар аргаар цуглуулсан талаар өнөөдөр ярилццгаая. Өнөөдрийн хэрэг Америкийн Жорж Амужийн Атланта хотоос баруун хойд зүгт орших Коб хотод олжээ. 760 мянган хүн амтай энэ хотод хэргийн гол дүр болох Джеймс Джон 1990 оны 5 сард төрсөн. Аав ээж нь Хятадаас ирсэн цагаачд бөгөөд нэг ихчтэй ч багасаал цоожиг ганцаардмал хүүхдээжээ. Ичимхий бараг юм ярьдаггүй бүдүүн хүүхэд байсан болохоор хүүхдүүдтэй таарч тохирч найзалж чадаагүй. Зарим хүүхдүүд Джимиг дээрлэгэж цохиж бүдүүн гэж шогддог байснаас болж маш том шарх авдаг. Тэрээр ахлах сургуулаа төгсөх хүртлээр ганц ч найзгүй төгслийн маягаар хосуулж ирэх ёстой отол түүнтэй хамт явах хүн байгаагүйгээс болж төгслийн үдшилтэйч яваагүй. Тэрээр хичээлдээ явахта таалгуураа хийхдээ хоол идэхдээгээд бүхий л үед ганцаараа гэжээ. Нэг удаа сургууль дээр Америк хөлбөмбөгийн тэмцээнд зохион байгуулагдаж эцэг эхчүүд хүртэл цугласан байхад Джимиг дээрлэгдэх хүүхдүүд маш олон хүний өмнө Джимиг өмдгийг шуталсан. Сургуулийнх нь амьдрал ийм байхад яд чав ийшин түүнийг халамжлах ёстой байтал гэртээ хүртэл хайрлагддаггүй байсан. Аав ээж хоёр нь цагаач хүмүүс болохоор амьдралаа заалгуулахын тулд бараг л өдөр шөнөгүй ажилладаг. Ээж нь шөнөөр эмнэлэгт сувлагч хийдэг байсан болохоор өдөр гэртээ ирээд шууд л унтаж Джимиг хизээж зөв хоолч суудаагүй. Байнга пицца, паста, чикен, гоймон чипс иддэг гэжээ. Аавд нь албан ёсоор хийдэг ажил байгаагүй. Тэрээр гадуур явж хуучин ид зүйл цуглуулан зардаг ажил хийдэг. Джими аутизмтэй гэдэгч оншлуулж суудаагүй. Уг нь бол оншлуулаад эмчилгээ хийлгэж им уух ёстой байтал аав ээж нь хайхраагүй. Дээрээс нь хүүхдүүдэд дээрлгүүлж түүний байдал бүр дорцсон. Эцэгтэн Джимиг дунд сургуульд байхад аав ээж хоёр нь салхаруулжээ. Джимид ганц хайнуулж исэн зүйл бол компьютер нь. Дунд сургуульд байхдаа програмчлалын хэл сурсан. Ингээд ахлах сургуульд ороод баг багаар өөрийгөө илэрхийлж эхэлдэг. Дээрлгүүлж зодуулах юм бол уйлж дуусаад галзуурсан юм шиг хичээлээж ном уншдаг байжээ. Харин гэртээ ирэхээр компьютероос салтгүй бөгөөд сургууль дээрээ сурлагаараа үргэлж нэгт ордог болсон. 2008 онд их сургуульд элсэж орохдоо сад дээр бараг төгс оноо авч Жоржиогийн их сургуульд компьютерийн шинжлэх ухааны чиглэлээр 100% тэтгэлэг авч ордог. Хүүхэд нь 100% тэтгэлэгтэй сургуульд орсон бол аав ээж нь магнаагаа хартал баярлах байтал тэд Джимиг огт сонирхоогүй. Ингээд Джими ийм эцэг ихтэй яагаад байнга байх ёстой гэж бодоод гэрээсээ гарч аав ээжээсээ холбоогоо тасалдаг. Оюутан болсон Джими жирийн нэг аз оюутан шиг л байсан. Хамт сурч байсан оюутнууд Джимигийн талаар ярихдаа байнга бодлого шорт өмсдөг. Үс нь байнга ургаж засуултгүй бөгөөд нүдний шилийг хизээ харцсан нь мэдэгдэхгүй халтар. Нүүр нь байнга тослогдож явдаг болохоор шил нь гулгаж бараг л 30 секунд тутамд нэг удаа хуруугаараа шилээ дээшлүүлтгээс гадна юм ярьдгүй байснаар нь сандаг. Их сургуульд орсон ч түүнд найз байсангүй. Нэг удаа Джими эргэлзэж эргэлзэж сургуулийн үдшилтэд явж шар аригуугаад өөртөө ихтгэлтэй болж бараг юм ярьдгүй Джими хүмүүстэй ярьж бус хүмүүст түүний ярьсан зүйлд ээлтгээр хариулдаг. Энэ өдрөөс хойш Джими арих ууж эхэлсэн. Сургуулаас цохогдож байгаа бүхэл үдшилтэд оролцож бүхэл амьдралынхаа туршид яриаггүй зүйлсээ хүмүүстэй ярилцдаг. Ярьдаг юм нь би тэтгэлэг авч их сургуульд элдсэн би компьютертаа хамгийн шилхэн гэж байнга ярьдаг болохоор хүмүүс түүнээс нэг хоёроороо зайгаа барьж эхэлдэг. Ингээд Джими рүү залхаж партинд урах хүн байхгүй болж өөрийнхөө мөнгөөр арих уухыг хүссэн ч түүнд мөнгө байсангүй. Тэрээр компьютер програмчлах цагийн ажил хийдэг. 2009 оны 1 сард амралтаа дуусгаад сургуультай ирэхэд мэдээллийн самбар дээр нэгэн постэр өлгсөн байжээ. Хүний нүдэн дүртгөөргүй зүгээр нэг постэр байсан ч энэ цаас Джимигийн амьдралыг өөрчилсөн. Тэр зарын утга нь биткойн гэж мэдгүү. Цаашдаа хүмүүс биткойноор арилжаа их боломжтой. Үүнийг компьютерийн програмчлалын тусламжтайгаар олж авах боломжтой гэсэн байв. Зарыг харсан Джими энэ сургуульд би програмчлахтаа хамгийн шилдэг нөхөд
Энэ бол надад олцсон боломж гээд 2009 оны 1 сарын 3-нд биткойнд ордог. Тухайн үед биткойны хүмүүс сайн мэддэггүй байсан болохоор ингэж сурталчилдаг байжээ. Жими дотор байранда эрэнгүүтээ шууд л ноутбукээ асааж яаж биткойн олборлох талаар судалж удалгүй олж эхэлдэг. Тухайн үеийн буюу анхны биткойн олборлогчдыг биткойн OG гэдэг. Энэ нь биткойн оригинал гэнгстер гэсэн үгний товчлол бөгөөд үүний нэг нь манай Жими болсон гэсэн үг. Тэгэхээр компьютер ашиглаад биткойн олборлно гэхээр та бүхэн гайхчих магадгүй. Үүнийг энгийнээр тайлбарлах юм бол биткойн олборлогчдыг алт хугацтай зөвлөж болно. Биткойн өөрөө блокчейн гэдэг харилцаа бичдэг тэмдэгтэй гэж төсөөлье. Гэхдээ энэ тэмдэг дээр шин тэмдэглэл хийхэд хэцүү. Сүүлд бичсэн үгээ дараагийнхтай нь холбоход маш их тооцоол шаардлагатай болдог. Хүмүүс хоорондоо гүйлгээ хийхэд шинээр тэмдэглэл хийх шаардлагатай болно. Энэ шинээр тэмдэглэх гээд байгаа зүйлийг нь блок гэж нэрлэдэг байгаа. Яг энэ үед л олборлогчдын эрэг гардаг. Хинэн төрүүлж чадварлагаар тооцооллыг хийсэн нь 50 биткойноор шагнуулдаг. Энэ тооцооллыг хүн өөрөө хийж чадахгүй учраас хүчтэй компьютер ашиглах ёстой болдог. Өнөө цагт бол хүмүүс асар олон тооцоолох чадвар өндөртэй компьютер ашигладаг боловч Жимигийн үед тийм байгаагүй. Учир нь биткойн дөнгөж үүсчихсэн үе учраас тооцоолол нь тийм ч төвөгтэй байгаагүй болохоор энгийн компьютерууд ашиглах боломжтой байжээ. Бас нэг өөр нэмж хэлэх зүйл нь тухайн үед хүмүүс хоорондын гүйлгээ гэж нэрлэгдэх зүйл байгаагүй тул шинэ блог үүсгэж нэмэх л олборлогчдын хийдэг ажил байсан юм. Нэг блог үүсгээд 50 биткойн олдог гэхээр одоогийн аншаар тооцсон бол 15 тэрбум төгрөгтэй тэнцэнэ. Гэхдээ мэдээж тухайн үед ийм анштай байгаагүй. Бараг 50 мянган биткойн 5 доллартай тэнцгэр байжээ. Өнөөдөр бид нар биткойн олборлогчдын талаар мэдээнээс харах юм бол аврах том агуулах тэр чигтээ компьютероор дүүрэн. Тэгээд тэднийг тогоор хангах үйлдвэр хүртэл тусдан байрсан байгаа харагддаг. Учир нь биткойны програмд 4 жил тутам өнөөх блок нэмэгдэхэд 50 биткойн өгдөг байсныг 2 дахин багасгахаар тохируулсан. Анх 2009 онд үүссэн гэхээр өнөөдөр блок бүрээс 312 койн олборлох боломжтой гэсэн үг. Тэгэхээр маш өндөр үнэтэй энэ койны блокчейнд нэг ч гэсэн блок нэмж хариуд нь их хэмжээний мөнгө олох сонирхолтой хүмүүс өрсөлдөж байгаа нь юм байна. Жими тухайн үед энгийн лаптоп ашиглаад өдөрт хэдэн зуун биткойн олсноор эцэстээ хэдэн 10 мянгаг цуглуулсан. Гэхдээ тэгж ихийг олоод ч нэг багт пиамны мөнгөнд хүрэхгүй байсан болохоор цаг зав алтхын нэмэргээд олборлолт хийхээ болоод 2 жилийн хугацааг өнгөрөөсөн. 2011 оны нэг өдөр Жими гадуур явжгаад биткойны үнэ 30 доллартай тэнцэж байгаа гэсэн мэдээ сонсчээ. Анх сонсоод хаана ихтэй сонссон юм шиг санагдаж сайн бодоод үзтэл 2 жилийн өмнө хэдэн мянгаар нь цуглуулсан өнөөх койноо санж гэрлүүгээ яарж ирдэг. Уг нь USB флаш картанд хадгалсан боловч тэрийгэ ханаас чагаад олсонгүй. Ингээд аргаа барсан Жими бүхэмцэндээ бүгдийг нь шинээр эхлэхээр шийджээ. Тэрээр Bitcoin Forum гэдэг нэртэй одоо ч гэсэн ашиглагдаж байгаа Bitcoin хэрэглэгчдийн community-д орж судалгаа хийж эхэллээ. Энэ вебсайтад хүмүүс аккаунт үүсгэхдээ өөртөө нэр өгч Bitcoin хэтэвчний хаяг оруулдаг. Инснээр тухайн хүний хувийн мэдээлэл далд байх ч хэр их биткойн байгааг шалгах боломжтой байна. Энэ мэдээллийг ил болгосноор хүмүүс нэгнээ хуурам эхлэх боломжгүй болгож байгаа. Жимигийн нэр нь MB300ST буюу түүний мөрөөдлийн машин болох Benz 300ST загварлаа. Түүний хитвч нь 50,000 давсан биткойноос. Үүнийг харсан хүмүүс мэдээж Жимиг маш чадварлаг гэдгийг мэдсэн. Юу болсон бэ гэхээр Жими өөртөөсөн койноо олохгүй байгаа болохоор ахиад эхнээс нь өдөр шөнөгүй олборлож энэ их биткойныг дахин цуглуулсан гэсэн үг. Энэхүү вебсайт дээр Жимигийн бичсэн нэгэн пост байдаг. Түүний бичсэн зүйл нь ерөнхийдөө койн улгайлах арга байгаа талаар байсан. Юу гэхээр биткойныг арилжаалахад худалдаж авч байгаа хүн яг илгээсэн хүний явуулсан койныг авах бус өөр газарт хадгалагдаж байгаа койны цуглуулахаас авдаг ажээ. Харин илгээсэн хүний койн дахиад өөр газарт хуримтлагдаж тэндээ бусд койнтой ойлгогддог. Тухайн үед биткойны хамгийн том арилжааны захвал MTGOX гэх газар байсан ба Жими үүнийг ашиглан биткойн хулгайлах боломжтойг олж харсан. Энэ пост нь сүүлд түүний эсрэг маш том баримтуудын нэг болдог. Ганц үүнээс гадна онлайн тоглоомын сайтууд ажиллуулж үүнээсээ бас койн олох арга олсон бөгөөд нэг л мэдхэд тэр асар их койны эзэн болж хөрөнгөчөж чадсан. Тэгээ зөксөхгүй өнөөх алга болсон флаш олсноор маш их мөнгөтэй болсон байна. Мөнгөтэй болсон Жими хамгийн түрүүнд юу хийсэн бэ? Мэдээж үнэтэй машин, үнэтэй байшин худалдаж авах нь тодорхой. Гэхдээ тэдгээрээс төрүүлж хийсэн зүйл бол маш тансаг үдшилгүүд байлаа. Үнэтэй харигтаарс хоол хүмсээр дүүрэн. Ер нь тэр багаасаа ганцаардаж өссөн учраас иймэрхүү партинууд дүнд сайхан санагддаг. Эдгээр үдшилгүүдийг хийх зураа тэр харт амиг сонирхож эцэст нь тонцсон.
Хар тамхины тонцныхоо дараа Jimmy Dark Web-д үйл ажиллагаагаа явуулдаг Silk Road буюу монголоор торгоны зам гэдэг алдартай сайтаас хар тамхи худалдаж авах болжээ. Энэ сайтаас буруугаар ингэх бүхэл зүйлийг захиалж болдго юм байна. Хар тамхи буу, цэвсэг, тесрэх бодис, биеийн үнэлэгч гэх мэт. Үүнээс гадна нэг сонирхолтой зүйл нь эндээс худалдан авалтаа биткойноор хийх боломжтой гэжээ. Уг сайтаас тэр хэд хэдэн удаа худалдаа авалт хийснийхээ дараа бараан таалагдаагүй болохоор захиалгаа цуцлахаар болов. Тэгээд захиалга цуцлах товчийг андуурч 2 удаа дарахад түүний төлсөн койны хэмжээ 2-оор үржигдээд буцаан олгогджээ. Харсан зүйлдээ итгэж чадахгүй байсан Jimmy энэ аргаа дахин эргэлж үзэхэд мөн адил 2 дахин их койныг буцааж авсан. Ингээд тэр шинэ койн олборлог харахтай боллоо. Мэдээж түүний оролцсон бүх оролтлого ингэж буцаан олгогдоогүй ч бараг 10-аас 7 амжилттай байсан. Jimmy хэдхэн өдрийн дотор нийтдээ 900 өөр хаягнаас 140 гүйлгээ хийсэн нь сүүл тогтоогцсон. Тэгээд бараг 50,000 гаруй биткойныг олж чаджээ. Гэхдээ энэ их хэмжээний койныг хулгайлсны дараа Silk Road-ийн ажилтан койны урсгалд алдагдал байгааг анзаарч эхэлсэн. Энэ үнийг Росс гэх ба хаягийнх нь нэр нь Роберт. Тэр Jimmy-ийн хаягийг олж мессеж илгээдэг. Jimmy ихэндээ Роберт гэдэг нэрийг хараад уг сайтын админ гэдгийг мэддэг тул айсан. Магдгүй сүрдүүлэх байх гэж бодоод уншиж үзтэл харин ч маш ихдгээр яаж тэр их койныг авсан талаар нь асуусан байв. Хэрвээ хэлж өгөхгүй бол сүлд нь алуулж магдгүй гэж айсан Jimmy хэлж өгөх юм бол надад юу өгөх юм бэ гэж асуухад хулгайлсан бүх койныг ч зүгээр өгё гэв. Ингээд Jimmy баяртай нарахгүй бүгдийг нь хэлж өгөхөд Роберт шагнал болгож нэмэлт 50,000 биткойныг өгсөн байна. Ингээд Jimmy нийт 50,000 гаруй койн дээрээсээ 50,000-ын нэмэлт ашигтай ай хайвалгүй авах боломжтой болсон. Энэ үед тэр оюутан хിവэрээ байсан ч маш баян нэгэн болсон байлаа. Тэр койноо хоёр өөр хитвчэнд хадгалдаг. Нэг нь 40,000 гаруй койнтай, нөгөөх нь 20,000 орчим койнтай. Тэрээр буцаж Bitcoin Forum гэх сайт руу очиж дахин нэг аккаунт үүсгэжээ. Энэ удаа түүний нэр Loaded буюу аль хэдийнэ байцсан гэсэн талд утгатай хаягаас гадна 40,000 гаруй койнтай тасаа олбжээ. Түүний аккаунтыг хараад хүмүүс салмайрхан ойлгомжтой. Jimmy эндээ бараг блог маягийн зүйл бичиж өөрийгөө хичнээн баян болохыг харуулдаг. Ингийн амжилт дээр Loser Meet тэр онлайн ертөнцид бараг дахиж шүтгэдэх нь холгүй байсан. Ийхүү 2013 он болоход өнөөх торгоны зам гэх вебсайтыг Америкийн нэгдсэн улсын засгийн газраас хайж мөрдлөгийн ажил явуулж эхэлжээ. Хууль бус сайтыг тэд мөрдөж Ross гэх залууг баривчлалаа. Цагдаа нарын тогтоосноор тэдний сайтаар арилжаалагдсан нийт coin дутагдaltaй байв. Тэд Ross-оос олон удаа асуусан ч тодорхой хариулаагүй. Тэд гүйлгээний нэг бүрийг маш урт хугацаа зарцуулж шалгаж эхлэв. Мэдээж тэдгээр гүйлгээнүүд тунд Jimmy-ийн хаяг байгаа. Цаг хугацаа өнгөрч 2014 он боллоо. Энэ үед Jimmy сургуулаа төгссөн байв. Тухайн үед биткойны үн $500 болж түүний нийт хөрөнгө оролцоогоор 30 сая доллар болжээ. Гэхдээ Jimmy ганцаарсан хിവэрэлээсэн. Түүнд найз гэж хэлэхэр хүн нэгч байгаагүй. Зүгээр мөнгийг нь ашиглаж зугаац хүсэлтэй хүмүүс л түүнийг хүрэлжээлээ. Тэр бүр тусдаа байшин худалдаж авч мөрөөддөг байсан машинаа хүртэл авсан. Гэхдээ сэтгэлийн хүн байхгүй болохоор бараг орой болгон гэрте үдшилэг зохиож найз гэж нэрлэгддэг хүмүүсээ гэрте урьдаг. Нэг удаа бүр найзуудыгаа аваад Майами руу бүгднгийнхэн зардлыг тааж аялахаар явсан байдаг. Тэгээ зогсохгүй хүн бүрт бэлэг болгон нэг флаш хүчээ. Тэр дотор мэдээж биткойн байсан. 2016 оны нэг өдөр эрстранд ганцаараа архиж исэн Jimmy ойролцоо суух эмэгтэйчүүд тэр очоод охтуудаа манай гэрт 30,000 нуансын хар тамхи байгаа надтай хамт явах уу гэж асуужээ. Охтууд татгалцсан ч энэ яриаг нь цаана сууж исэн ингийн хувцтай цагдаа сонсоод түүнийг тагуулж гэрт нь очин хар тамхийг илрүүлжээ. Хар тамхины хэрэгээс олж Jimmy нэг жилийн тэнсэн авч торгуул төлсөн. Дөнгөж 23 настай байсан Jimmy яаж ийм их мөнгөтэй болсон талаар асуухад тэр өөрийгөө биткойнд хөрөнгө оруулалт хийдэг тухайга ялжээ. Тухайн үед Silk Road-ийн хэрэг илэрсэн байсан ч тэндээс сулгайлсан койно Jimmy хизээч мөнгө олгож гаргаж аваагүй. Зүгээр хатгалж ясан гэсэн үг. Тэгвэл өдгийг хүртэл өрсөн мөнгө хаанаас олсон бэ гэвэл яг л бустай адилаар арилж андуурч койн олборлож өөр бусад койнууд худалдаж авч мөнгө олдог гэжээ. Хэрвээ торгоны замаас сулгайлсан койно бэлэн мөнгө болгосон бол түүнийг аль эрт илрүүлчих гээсэн юм бэ? Гэхдээ тийм зүйл болоогүй болохоор Jimmy-г сурлж явуулсан. Үүний дараахан 2017 онд биткойны арилжаанд нэгэн өөр зүйл гарч ирсэн. Юу гэхээр койны арилжаа хийхэд хэтэрхий урт хугацаа шаардлагатжсэн болохоор биткойн кэш гэх ойлголт гарч иржээ. Ерөнхийдөө гүйлгээг хурдан шуурхай хийх боломжтой болох зорилгоор энэ крипто валютыг бий болгосон. Үүнийг дэмжижсэн томоохон төлөөлөгчдийн нэг бол Roger гэх хүн бөгөөд тухайн үедээ 400,000 биткойнтэй гэж мэдэгдэжсэн.
Энэ үеэс л биткойн гэх ойлголтыг хүмүүс илүү ихээр мэддэг болж дэлхийн тэр чигтээ дижитал валютыг сонирхож эхэлжээс үе болохоор хэрэглэгчдийн тоо оршиж гүйлгээний тоо ихсэн тул иймэрхүү крипто валютууд олноор бүтээгдчихсэн. Гэвч биткойн кэшийн санаа жимэд таалагдаагүй. Тэрээр форум дээрээ Роджер Тандан надад 60 мянган биткойн кэш байна. Хэрвээ чи энэ валютад тэгж их итгэж байгаа бол нартай 60 мянган биткойноор солилцох уу гэж бичжээ. Энэ пост тухайн сайтын хэрэглэгчний нуунд шууган тарсан мэдээж хүн бүр Роджерыг хариу өгөхийг хүлээжээ. Хэсэг хугацааны дараа Роджер хариулахдаа би ойрын 48 цагтаа маш их завгүй байх болохоор үүний дараа гарч хамтаа тохиролцоход бэлэн байна гэдэг. Хэсэг хугацааны дараа Роджер иргэн холбогдож Джимми хайсанч тэрээр тагчиг алах болов. Зарим хүмүүс Роджерыг сүрдүүлэг ашигласан гэж үзэжсэн. Гэхдээ тийм зүйл огт болоогүй. Джимми зүгээр л энэ тэнд мөнгөө өрөөд завгүй байсан ба явандаа Роджертэй холбогдож 60 мянган биткойн кэшээр 60 мянган биткойн сольж авч чадсан. Тэрээр олсон мөнгөөрөө найзуудтайгаа гадуур зугаацаж, ёстой мөнгийг цацчихсан. Тэднийг найзууд гэж хэлэх нь ер нь өрөөсгөл ойлголт. Джимми тэднийг үнэтэй газраар аялуулж, VIP суудалд тасалбар авч өгөн, бүгдд нь биткойн өгөө дэлгүүр хэсүүлдэг. Тэгээд мөнгө тутах юм бол нэмж өгдөг байлаа. Тэдний дунд Клейтон гэх залуу бүр хотгон байрах төсөл дээрээ Джиммигээс мөнгө авч ирсэн удаа тий. Хэдийгээр энэ залуу маш их төрөнгөтэй залуу байсан ч амьдралд нь хизээч бүтэлтэй болж байгаагүй зүйл бол эмэгтэй хүний сэтгэлийг татах байлаа. Джиммид эмэгтэй хүний анхаарлыг татах ямар ч чадвар байгаагүй. Түүнд үг нь харж явдаг гэсэн эмэгтэйсэн нэрийг нь Стефан гэдэг. Энэ охины сүулт ярьсанаар тэр найзуудаа тахуулан Джиммитэй уулзах болгонд үнтэй хоол унс, уух зүйл бүр бүх охтуудын төлбөрийг таадаг гэснийг хэлжээ. Гэхдээ мэдээж Джиммитэй үерхэх, харилцаа үсэх ямар ч санаа байгаагүй гэсэн байдаг. Нэг удаа Джиммит хамт аялж байгаа охтынх нь нэгэнд маш их таалагдсан. Тэгээд тэр 700 мянган доллар цүнхлээд охин дээр хошиж чи өнөө орой надтай нэг шөнийг хамт өнгөрөх юм бол энэ бүх мөнгийг чамд өгье гэжээ. Харамсалтай нь бас л татгалцсан ариу авсан. Үүнээс хойш хэсэг хугацааны дараа Джимми айлалд яваад гэртээ ирэхэд гэр нь хөл толгоо нь алтхааргүй сандаачиж хин нэгэн цонхыг нь хаглан орсон юм шиг харагдлаа. Тэр яаран агааржуулах болохоо шалгаж үзэхэд өнөөх охинтой унтах гэж бэлдсэн мөнгнөөс үлдсэн 400 мянган доллар цүнхтэйгээ бас 150 биткойн хадгалсан флаш карт нь алга болсон байв. Тэр сандарсандаа шууд 911-т дуудлага өгч гэрт нь хулгайч орсон тухай мэдэгджээ. Хэсэг хугацааны дараа цагдаа нар түүний гэрт ирээд дэлгэрэнгүй мэдээлэл авахд 400 мянган доллар бэлнээр гаргаж нугаад тэрийгээ алдсан гэдгийг цаашлаад биткойны тухай мэдэж авчээ. Гэхдээ цагдаа нарын хувьд тэдний гэрт орж хулгай хийсэн хүнээс илүү энэ их мөнгө л хамаг анхаарлыг нь татжээ. Энэ эрэг дээр ажиллаж байсан Жоди гэх цагдаа байнга Джиммиг дуудаж яаж тэр их мөнгөийг олсон тухай мөн биткойны тухай асууж эхэлжээ. Тэд хулгайчийг барих гэж нэг их оролдоогүй. Джимми цагдаандаас гуйж Надад тийм ч олон найз байхгүй. Манай гэрээс тэдний айл нэг л хулгай хийсэн байх магадлалтай. Би холбогдох мэдээллийг нь өгөх болохоор тэд нарыг хурдан бариад өгөөч гэж гуйсараасан ч тодорхой үр дүнд хүрсэнгүү. Тэднийг ямар нэгэн тус хүрэхгүй мэн гэж бодсон Джимми Гэнисвэл барилга өөрийн бас нэгэн тансаг хавс руугаа нүүлээ. Цагдаа нар энэ их бэлэн мөнгө хууль бус хар тамхи хууль бус бараанаас олцсон байхаас зайлшгүй гэж үзэд дотоодын орлогын албанд энэ эргийг мэдэгдэжээ. Энэ байгууллагад ажилладаг яг дижитал залилан гэмт хэрэг тал дээр мэрэгсэн Trover болон Blocktrace гэх сайтын захирал Шонор нэмэгдэж хэрэг дээр ажиллахаар боллоо. Тэд Джиммигийн интернет хаягуудыг, хайлтуудыг, арилжаанд ордог сайтуудыг нь судалж эхэлжээ. Түүний хийжсэн гүйлгээнүүд бүгд хууль ёсны тав бас татвараач гэсэн асуудалгүй төлжсэн тул эхэндээ мөрлөгийн маг түүнийг энгийн нэг арилжаачин гэж бодож байлоо. Гэтэл Джимми асар үнэтэй хавс руу нүүсэн хулгай талцсан 400 мянган доллараас гадна ахаад их хэмжээний мөнгөтэй байсан гэдгийг сонсоод эргэлзэж эхэлсэн. Тухайн үед Джимми KYC гэх нэртэй арилжааны сайтыг ашиглан гүйлгээ хийж байжээ. Үүгээр дамжуулан арилжаа ихтэй орулсан койноос салхаж зарах боломжтой. Жишээлбэл 10 койноор улаад 9.5-ыг зарлаа гэвэл үлдсэн 0.5 нь уг арилжааны сайт дээр үүсгэсэн хитэвчэнд нь ордог. Мөрдлийн маг түүний энэ хитвчийг бас мэддэг болсон. Тэд удаан хугацаанд Джиммиг мөрцөөрлөв. Нэг удаа Джиммигээс хөрөнгө оруулалт авч исэн Клейтон гэх залуу түүнээс мөнгө зээлхийг гуйжээ. Джимми хуучны найздаа туслахын тулд олон жилийн өмнө торгоны зам гэх вэбсайтаас хулгайлсан койно анх удаа хэрэглэхээр болж хэд хэдэн шинэ хитвч нэг өнөөх койнуудаа 100, 250, 200 гэх мэтчлэн маш олноор хуваан хуулийн дагуу болсон койнтойгоо холсон. Ингээ түүнийг мөрдөжсэн хүмүүс шинээр орж ирсэн койн уул мөрийг мөрдөж бүр торгоны замтай холбоотой гэдгийг олж тогтоожээ. Уг нь Джиммид энэ койныг Роуз гэх залуу бэлэг болгох гэсэн гэж та бодож байгаа.
Гэхдээ тэр сайт дээр эргэлтжсэн coin анхнаасаа хууль бус байснаас гадна уг сайт дээр үйл ажиллагаа өөрөө бас хууль бус үйлдэлүүд гимт хэргийн гол цөм болж исэн учраас үүнтэй холбоотой хүмүүс авралгүй гэж ойлгоход болно. Олон жилийн өмнө хаагдсан энэ сайттай холбоотой өнгөд хэмээсэн болохоор Trevor, Jody, Shawner, Jimmy-тэй уулзахаар 2021 онд үнтэй хаавсд нь очиж уулзжээ. Тэд хаалгыг нь төгшөөд сайн мэн үү та өмнө нь биткойн алдсан гэж дуулаа өгсөн хүмүүс бидтэй. Бид мэдээлэл цуглуулсан болохоор уулзахаар ирлээ гэхэд Jimmy маш баяртай тэднийг оруулжээ. Тэр мөрдлийн магийнхантай илтгээр хайрцаж бүх шаардлагуудыг биелүүлжлээ. Тэд сүүлд хэлэхдээ Jimmy-гийн байгаа байдлаас маш их ганцаардал хүнтэй сэтгэлээсээ юм ярихыг хүссэн сэтгэл мэдрэгдсэн гэсэн байна. Тэд Jimmy-гээс алга болсон цүнх нь ямар харагдаж ирснийг асуухад бүх үннээ хэлж байгаа нь бичлэгт үлдсэн байдаг. Тэрээр хэлэхдээ би нэг охин найрах гад 700 сая долларыг бэлдэж цүнхийг нь Amazon-оос захиалсан. Гэхдээ тэр даанч намайг тоогоогүй. Түүнтэй хамт нэлээд мөнгө үрээд үлдсэн 400 сая доллар нь алга болсон гэдэг. Yeah, is that a Zero Halliburton or is that a some random Amazon case? Okay. You know, I was trying to press this girl then. Did it work? Nope. It never does. Мөрдөгчөд тэдний пашинг үзэж доош буудаг. Тэднийг алга зуршаалan дотроо хоосон мэт дуурах нэг хэсэг байлаа. Jimmy тэр байшингаа саяхан шин засварт оруулсан болохоор тэгэж дуугарч байгаа гэжээ. Тэгээ доод давхарт нь шүний клубүүдэд байдаг шонгууд байсан бөгөөд үүний талаар асуухад хаяа уудгаараа мэрэгжлийн бүжигчд туудаж харт суух дуртай талаар хэлсэн байна. Ингээд мөрдөгчүүд явж болоход Jimmy тэднээс үлдхийг хүсч хамт ганц хоёр шил пив уухыг саналлуулжээ. Мэдээж тэд ажилтай байсан тул үгүй гэж татгалзаад явцгаасаа. Дараа нь 2021 оны 11 сард цагдаа нар гэрт нэгжлэг хийх зөвшөөрөл ирж Jimmy-гийн гэрт нарийн нэгжлэг хийжээ. Энэ удаад хоосон дуграад байсан хэсгийг нээж үзтэл 700 сая доллар бэлнээр мөн хажууд нь Casasius гих яг coin хэлбэртэй бодит coin-ууд хэд хэдэн ширхэг олджээ. Эдгээр нь тус тустай асар их үнэ төрдэй мэн. Цагдаа нар электрон мараа нэгжлэгтэй туслуулдаг бэлтгэгдсэн нохоог авчирхад тэр нойлд байсан чипснээс савыг онгойлгохыг оролджээ. Эхиндээ цагдаа нар нохоог өлсөөд чипс итгэхэр оролдож ийн гэж бодтол саван дотор цэнхэр таавнд орсон компьютерийн их автан байлаа. Үүн дотор Jimmy-гийн нууж хэлсэн 50670 биткойнийг хэлтэн үүний кодлсан байсан тул задалж уншихын тулд нууц үг хэрэгтэй байлаа. Бүтэн 6 сарын турш Jimmy үүнийг нууж хэлсэн чицтэй бууж өгөн цагдаа нарт бүх үннийг хэлжээ. Энэ эргийг өмгөөлсөн Jimmy-гийн өмгөөлөгч түүнийг ямар ч буруугүй гэж үзжээ. Харин ч хууль бус вебсайтын санхүүжилтийг багсгаж исэн гэсэн байдаг. Хууль бус гэмт хэрэг хийжсэн хүн нь Роусер удирдуулсан тухайн вебсайтыг ажилуулдаг хүмүүс байсан болохоос биш, тэдний системийн доголдолоос coin олж авсан Jimmy-д буруу байхгүй гэж өмгүүлжээ. Харамсалтай нь прокурорын тал ялж Jimmy-гийн бүх өмч хөрөнгийг хураасан байна. Үүний үр дүнд хотгон байгуулахаар мөнгө зээлсэн клиентний бизнесээс тампуурсан. Jimmy хэрэгээ үлээж би хийсэн эрхтэй гэмшиж байна. Өдий хүртэл би биткойныг надад байгаа бүх зүйл гэж бодож байсан. Биткойн байсан болохоор л би найдтай байсан байна гэж хэлсэн байдаг. Шүүх хүртэл тэр би хэрэгээ хүлээж байна. Харин миний нохоо JD-г асаргаан өхийг хүсч болох уу? Тэр хоолоо өөрөө идэж чаддаггүй болохоор 3 сар холлохоос өөр арга байдгүй. Надад гэр бүл гэж байхгүй болохоор туслах хүн алах хэмээжээ. Гэхдээ шүүх хүртлээс түүнийг харгалзаж үтсэн. Учир нь түүнд хохирогч гэхэр хүн байгаагүй. Хин нэгэнд би махбод сэтгэл зүйн хохирол учруулаагүй. Хэдийгээр мөнгөтэй байсан ч эмэгтэй хүнд хүч хэрэглэх бэлгийн халдлага зэрэг хууль бус зүйл хийгээгүй. Эдгээр шалтгаануудыг харгалзан үзэж түнд 1 жил 1 өдөр буюу 366 өдрийн ял өгчээ. Тухайн үед тэр 33 настай байсан. Түүнийг шоронд байх хугацаанд нохоог нэг танил нь харж исэн гэсэн мэдээлэл байгаа ч хин гэдгийг тодорхойгүй байгаа мэн. Шоронгоос гарч ирэхэд нь хинч түүнийг тосч аваагүй, асууж сураглаагүй. Их хэмжээний мөнгө зээлүүлэх гэж баригдахад хүргэсэн клейтон хүртэл холбоо байраагүй. Одоо Jimmy Uber-т жолооч хийж байгаа бөгөөд ингийн амьдралаар амьдарч байгаа юм. Би өөрөө coin-ийн талаар тийм их мэдлэгтэй хүн биш болохоор буруу ярьсан хэсэг ах юм бол комент хэсэгт бичээд өгөөрэй. Ингээд өнөөдрийн бичлэг маань энэ үрээ дууслаа. Бичлэг маань таалагдсан бол сухтаа лайк болон subscribe дарахаа битгий мартаарай. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Төр баяртай.